Засгийн газрын тусгай сангуудын тайлан бас гарчээ. За энэ дотроос за онцгойлон боловсролын зээлийн сангийн асуудлыг хөндмөрөн. За ер нь сүүлийн 10 жил за боловсролын зээлийн сантай холбоотой олон асуудлууд бол ил тод болсон. За тэр дундаа за яг энд дурдсанаар бол нийтдээ за багцлаад хэлэхэд боловсролын зээлийн сан дээр за энэ жилийн аудитын дүгнэлтэн дээр 120 орчим тэрбум төгрөгний асуудал хөндөгдсөн байна л та. Тэгэхээр ер нь жил болгоны сүүлийн 10 жилийн аудитын дүгнэлтүүдийг боловсролын зээлийн сан дээр бүгдийг нь маш сайн уншиж ирсэн. Энэ асуудлууд бол байнга гарч ирж байсан. Нийтдээ энэ 120 тэрбум төгрөгийн авлага ер нь хөөн хилцэг хугацаа дуусан найдваргүй болох эрсдэлтэй гэсэн дүгнэлт сүүлийн 10 жил гарсан. Харин хариу үйлдэл ерөөсөө гарч байгаагүй л дээ. Тэгэхээр энэ удаагийн аудитын дүгнэлтэлтгүй сүүлийн 10 жил яг адилхан асуудлууд энэ аудитын дүгнэлтэн дээр дандаа хөндөгдөж ирсэн байна. Тэгэхээр энэ дээр бас энэ асуудал ингээд дахиад л аудитын дүгнэлтийн нэг хэсэг болол мартагдаа явах уу? Тэгэхээр энэ дээр бас боловсролын сайдаас бас өөрийнхөө дүгнэлтийг. За баярлалаа. Энэ боловсролын зээлийн сангийн энэ асуудал бол олон нийтийн анхаарлын төвд ороод нилээдгөө сухцаа болсон. Энийг ил тод за цаашдаа энэ иргэн төлөлтийг сайжруулах зорилгоор бас бид бас томилгоо гэд нэр хийгээд явж байгаа. Одоо Силигма гэж хүн зээлийн сангийн дарагаар ажиллаж байна. За ер нь бол гадаад зээлийн авлагыг харах юм бол 1380 хүн төлөөгөө. Тэгээд энэ насжилтыг харахаар 10-аас дээш жил төлөөгүй нөхөд бол нэг 502 хүн байна. За тэгээд тогтолцоог нь харахаар 97-оос 2012 он хүртэл бол энэ зээл аваа сурцсан хүмүүсийг эргэж ирээ төрийн байгууллагад ажилласан тохиолдолд зээлээс нь юм чөлөөлөх, хөнгөлөх юм систем явж хагаад 12 оноос хойш энэ систем байхгүй болсон. Гэвч энэ хооронд тухайн үеийн сайд нарын 5 удаагийн тушаалаар одоо энэ бол хууль зөрчил чөлөөлсөн л гэсэн үг. Тэгэхээр энэ асуудлыг бид нэр цэгцэлнэ. Энэ зээлийн сан чинь эргэн төлөлттэй байжээ дараагийн үндэ боломжийг олгож байгаа. Тэгээ ингээд тушаал гаргаад чөлөөлөд яваад ийж болохгүй. Бас энэ дотоодын зээлийн асуудалч байгаа. Энийг аймгийнх нь прокурорын газарт хандаад бид бас зээлийн эргэн төлөлтийг хийлгэхээр ажиллаж байна. Яг энэ гадаадаас энэ авсан зээлийг буцаалгах энэ гадаадад сурч ингэж ирсэн буцаалгах энэ асуудал дээр бол энэ тогтолцоогоо бас энэ байнгын оротоогоо ярилцж байгаа бид нар бас шинчлэе гэж бодож байна. Ер нь төрийн албанд чадварлаг албан хаагчдыг татъя гэвэл бас энэ системийг ашиглаж ирсэн туршлага бий. Буцааж төлөх энэ наривчилсан ийм бодлогыг бүхэлдээ шинчлэх ийм шаардлагатай гэж харж байгаа. Энэ асуудлаар би бас банк ордог ярилцж байгаа боловсролын зээлийн сан дээр шинчил хийж эхлэнэ. Баярлалаа. Сая Наран баяр сайд хэллээ л дээ. Яг таны хэлж байгаа яг зөв. 2000 янз бүрийн системээр бид нэр тушаал тогтоол гаргаад явсан байна. Тэгээ яг 2012 оноос хойш маш олон сайд нарын чөлөөлтүүд явсан. Яг таг хэлчлээ. Бүгдээрээ хууль бас явсан. Хэрин чинь бүгдээрээ ардан дандаа татвар төлөгчдийн мөнгө. А тэр үтгийг л хууль бус чөлөөлөгдж байгаа бас тэр суралцагчдын буруу гэж хэлэхэд бас хэцүү байхгүй. Олноороо чөлөөлөгдж байгаа тэр дундд ингээд нэр нь ороо явцсан байх жишээ нэ. Тэгэхээр энэ дундаас бас олон бас суралцаж би одоо зээл авч суралцсан хүмүүс бас ингээд хохироод үлдсэн энийг бас дурдах хэвээр. Тэгэхээр сая бас боловсролын зээлийн сан дээр тасаа хэллээ нэг шин томилгоо хэлсэн байлаа. Тэгэхээр энэ асуудал дээр бас өөрөө бас шүгэл үлээгээд асуудлыг гаргаж ирээд олон нийтэд бас тайлбарлаа гэжсэн тэр Силигма дарга томилцсонд бол бас хөвдө баяртай байна. Тэгэхээр энэ 10 20 жил бөгширж явсан асуудлыг бүгдээрээ энэ дэр цэгцлээд цэг тавиад одоо дараагийн үе рүү орох хэрэгтэй. Яг гэх юм бол бусад орны хөгжсөн орны бүх жишгийг аваад үтсэн ч гэсэн дандаа шилд сайн залуучуудаа үнэхээр дэлхийн шилдэг боловсрол руу явуулаад шилдэг технологиг эзэмшүүлээд буцаж ирээд эргээд их орныхоо хөгжилд одоо хувь нэмрээ оруулсан түүх маш олон давтагддаг. Тэгэхээр яг энэний суурийг тавьсан тэр татвар төлөгчдийн мөнгө л өөр боловсролын зээлийн сан байсан байгаа. Тэгэхээр байнгын хорон дээрээс бас одоо Наран баяр сайдтай бас хамтраад за энэ дээр
ундрам дарга бас зөвшөөрөх юм бол бид нэр ажлын хэсэг бас байгуулж байгаа. Энэ боловсролын зөвлийн санг бүгдээрээ хамтраад шийдэл гаргаад цэглээд явъя. Тэгэхгүй бол ингээд сэглсээр байгаа улс төрийн одоо сүвэлтэй ингээд шийдэлгүй ингээд жил болгоны аудитын дүгнэлтэн дээр л нэг ингээд асуудал болоод өнгөрөөд байгаа юм. За баярлалаа.